үед эмзэг үлгийнхэн ард иргэдийнхэн амьдрал нөлөөлдөг гол гол салбарыг төр нь хамгаалдаг ийм одоо тогтолцоо ийм хандлага бол дэлхийн нийтэд байдаг. За жишээ татхад бол 2003 онд Герман улсад эдийн засгийн хямрал болоход канцлер Герхард Шройдер бол яг одоо ийм арга хэмжээ авсан байдаг. Тийм ч учраас би энэ төсвийн татгал дээр манай төсвийн байнгын хороо сангийн яам энэ ард иргэдрүүгээ чиглэсэн асуултуудад голоо анхаарахсаа гэж саналаа хилээд байгаа. Өчигдөр бас ерөнхийд нь саналаа хэлсэн. За давтан хэлэхэд бол энэ хадгаламжийн хүүнээс авах татвар дээрээ босог тогтоох. За тэтгэврийн насны асуудал дээр угаасаа үйлчилж байгаа хуйлаа бас баталгаажуулах. За зайлшгүй шаардлагатай бус өнөө маргааштай төвчилж болох зарлаа царцаах гэдэг юм сануудыг хэлж байгаа. Би төсвийн байнгын хорооныхан маань анхаарсан байхаа гэж бодож байна. За өнөөдөр миний хэлэх гээд байгаа санаа бол өчигдөр цаг хөрөлгүй гүйцэтгэж чадаагүй бизнестэй холбоотой санаа хэлэх гэсэн юм аа. За үндсэндээ бол 5% нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэж байгаа 5% гэж бид ойлгож байгаа. Тэгвэл энэ нь бол 2.5% нь ажил эрхлэгч 2.5% нь ажил олгогчдоор бол ногдож байгаа. За үүн дээр бол манай энэ бизнес эрхлэгчүүд яагаад эмзэглээд байна гэвэл өнөөдөр ажил эрхлэгчийн маань цалин амжилт нь хүрэхгүй, ажил олгогчийн маань орлого байхгүй болчиход байгаа байхгүй юу? Ийм нөхцөлд энэ баг гэж бидний үзээд байгаа энэ татвар чинь дарамт болоод байгаа юм. Худалдаа авчдын танхим болон бизнес эрхлэгчид татвар төлөхгүй гэдэг ийм одоо шийдэл төрж байгаагаа хэвлэл мэдээллийн хэрэгслэр мэдэгдэж байна. За үйлдвэрчний эвлэлийн байгууллага бол орон даяар ажил хаях ийм уриалга явуулж байна. За би үүнийг бол дэмжихгүй байгаа. Өнөөдөр бол энэ эдийн засгийн хямрал Монголын төрийн ганцаархан гэх нь асуудал биш ээ. Энэ бол бүх Монгол хүний асуудал. Өнөөдөр ажлаа хаяад татвараа төлөхөө байцгаар зэрэг хэн хохирвэ гэвэл ард иргэд л хохирно. Хүүхдүүд маань сургуультай явж чадхгүй байлна. Өвдөж зовсон хүмүүс эмхэхгүй болно. Бизнес эрхлэгчдийн өөрийнх нь бүтээгдэхүүн ажил үйлчилгээ угаасаа барлагдхгүй байлна. Тийм болохоор хохирлыг бол бид бүгдээрээ амсна. А тэгвэл энэ нь бизнес эрхлэгчдийнхээ энэ тавиад байгаа асуудалд анхаарахгүй гэсэн үг биш ээ. Хүн хилээрээ мал хөлөөрөө гэдэг. Би манай сангийн яам, засгийн газар бизнес эрхлэгчтэйгээ уулзаад ойлголцоод ирсэн байх гэж найдаж байна. Ойлголцох ёстой. Бид нар альтернатив вариантыг бизнес эрхлэгчтэй тавих ёстой. Хэрвээ нийгмийн даатгалын шимтгэлийг аж ахуйн нэгжүүдэд тодорхой хэмжээгээр нэмж байгаа юм бол нөгөө талд нь бид нар ямар байдлаар аж ахуйн нэгжүүдэд дэмжих юм бэ? Ийм хүнд нөхцөл энэ улс орны эдийн засгийг авч явж байгаа бид нар бизнес эрхлэгчтэйгээ би ойлголцох ёстой гэж бодож байна. А үүнээс байдал хүнд байна. Та нар ажиллаа хийцгаа гэдэг татвараа төлөхөө болоё гэдэг ингэж би гаргуунд нь зөнд нь хайж болохгүй гэж бодож байна. Бид бүгдээрээ монголчууд өнөөгийн энэ хямрал бол бидэнд бүгдээрэнтэй нь хамаатай. Тийм болохоор би энэ чиглэл засгийн газар, сангийн яам ухаалаг хандна байхаа гэж бодож байна. Тэгж хандаж байгаа байх. Тэгтээ энэ яриа хэлцээнүүдийг энэ ойлголцлыг ил тод нээлттэй зөвшөлдсөлд хүрсэн ийм байдал шийдэх ёстой гэсэн ийм сандыг давхар хэлье гэж бодож байна. Баярлалаа. Санал голцуулчлаа тий. Сарангэрлэгшэн тий. За, Эрдэнэт гүшин асуултаас байна.